Сайн байцгаана уу? Сүүлийн жилүүдэд ер нь бол хятад охидуудын гоо сайхныг маш их шагшин биширч дэлхийд даяараа бүр ингээд ямар үзэсгэлэнтэй бэ гэж ярьдаг болсныг та мэдсэн үү? За, яагаад вэ гэх юм бол хятад охидуудын арьс нь одоо яг энэ зурган дээр харагдаж байгаа шиг маш толигор гялалзсан. За, тэгээ 50 тай хүн нь хүртэл үнэхээр залуухан харагддаг болсон. Энэ гол нууц нь ерөөсөө эрүүл амьдралын хэв маяг, хамгийн гол нь яг зөв бүтээгдэхүүнүүдээ одоо хэрэглэж ирснийх байгаамаа. За, тэгээд сүүлийн жилүүдэд мэдээж хэрэг хятадын нүүр будалт болон арьс арчилгааны трендүүд маш viral болж байгаа гэдгийг та бүхэн TikTok-ийн хайлтаас ч гэсэн ороод харахад ерөнхийдөө ойлгомжтой байгаа. За, тэгээ миний хувьд ч гэсэндээ 9 10 сараас эхлээд хятадын Pichon брендийг хэрэглэж эхэлсэн байгаа. Pichon брендийн хувьд гэх юм бол 11 сарын 11-ний хямдралаар биш те 4.6 сая хүн худалдан авалт хийгээд тэр өдрөө бүр ингээ худалдан авалтын рекордыг эвдээд одоо цор ганц одоо рекордыг эвдсэн ийм брэнд юм билээ. За, тэгээд хятадын уламжлалт ийм бүтээгдэхүүнийг манай Монголд албан ёсоор оруулаад ирсэн C Beauty гэдэг дэлгүүр байгаа. За, тэгээд би C Beauty дэлгүүр дээрээ дахин очиод өөр ямар брэндүүд ирсэн байна. За, тэгээд өөр шинэ бүтээгдэхүүнүүд юу нэмэгдсэн байна гээд тэгингээ бас ээждээ өөртөө гоё skin care бүтээгдэхүүнүүдээ аваад ирсэн байгаа. За, тэгээд C Beauty дэлгүүр маань болохоор 13-ийн Central Mall байрладаг. Central Mall өмнө нь нөгөө нэг өөр давхарт байрлаж байгаад одоо нэг давхарт бишрэлтийн хажууд ороод орсон байлаа. Тэгэхээр та ингээд Central Mall-ын хаалгаар төв хаалгаар шууд ороод C Beauty дэлгүүр маань харагдаж байгаа. За, тийм аль биесны төлөөлөгч нь болохоор Zhao Lusi буюу та бүхний мэдэх энэ жүжигчин байгаа. За, тэгээд энэ жүжигчний арьсны нууц нь мэдээж хэрэг Pichon брэнд байгаа. Pichon брендийн хувьд гэх юм бол цайруулах, тэгээд нөхөн сэргээх, чийгшүүлэх. Тэгэхээр бүтээгдэхүүнүүдээс гадна би болохоор цайруулах вакцин өөрөө бор учраас хэрэглэдэг. Тэгээд аягүй үр дүнтэй санагдаж байгаа. За, тэгээд аягүй алдартай 25-аас дээшээ одоо өгшрөлт нь эхэлсэн, үрчлээдэж эхэлсэн бүх бүсгүйчүүд маань урьдчилан сэргийлээд мөн дээрээс нь хэрвээ танд ингээ хялгасан үрчлээнүүд гараад ирсэн бол яаралтай энэ Pichon брендийн үрчлээний эсрэг вакциныг хэрэглээд үзээрэй. Үнэхээр сэтгэл хангалуун байх болно. За, тэгээ C Beauty дэлгүүр дээр маань бас аягүй хөөрхөн мейкапны шинэ брэнд орж ирсэн байлээ. Color K гээд хэрвээ та бүхэн TikTok дээрээс харж ирсэн бол маш viral ийм мейкапны брэнд байгаа. За, тэгээ 80 настай балчраас 80 настай буурал хүртэл арьсан арчилдаг энэ цаг нийгэмд бүх насныханд зориулсан Pichon брендийг хэрэглээд үзээд сэтгэгдлээ доор үлдээгээрэй. Хэрвээ миний энэ бичлэг таалагдсан бол лайк дараарай, коммент бичээрэй. За, тэгээ C Beauty дэлгүүрээр зочлоод follow дараарай. Guys, баяртай.